Өнөөдрийн дугаараар shader би суулгасан байгаа. За, shader харуулнаа. Жоохон гацаад. За, одоо гацахгүй болчихлоо. За, одоо эхэлсэн байна. За, ямар shader гэдгийг харна. Юу вэ? Оо, ийм shader. Юу, ямар гоё shader вэ? Үйл нь харагдах. Нэрээ явцаа айл гэж. Өө, хөдөлдөг shader байна. Хүрлээ ирсэн шүү дээ өчигдөр. Яа. Юу? Юу, энэ нисчихгүй шүү. За, жаа. Settings руу орж байгаа. За, юу болж байна хой? Уцаар олдохгүй шүү. Уцаар гурвуулаа гарна. Аа. За, ингээд боллоо. Бичлэгийг дуусгалаа баярлалаа. Add-ons боломжтой.